За боловсролын ерөнхий хуулиар бүх шатны боловсролын сургалтын байгууллагын сургалтын хөтөлбөр агуулгын ач холбогдол үн цэнийг баттгасан хамгаалсан юм зохицуултыг бол хийж чадсан. Энэ хууль батлагдахаас өмнө боловсролын хуулиас гадна бусад салбарын 19 хуулинд цэцэрлэг ерөнхий боловсролын сургууль, мэргэжлийн боловсролын сургалтын байгууллага, ихтэй сургуулийн сургалтын агуулгад орох өөрчлөлтийг бас хуульчилсан байсан. Үүнийг саяны хуулийг батлагсны дараа бүгдийг нь хүчингүү болголоо. Яагаад ингэж байгаа юм бэ гэхэд боловсролын сургалтын хөтөлбөр агуулга өөрөө нэгдмэл байх ёстой, залгамж холбоотой байх ёстой. За үүнийгээ гэхдээ ингээд бүх хуулаа хүчингүү олгочиход зөвхөн нэг хуулаар зохицуулалт хийж гин гэдэг үүсгэл ойлголтыг бас авч болохгүй. За үүнийгээ яаж зохицуулсан юм бэ гэхэд ер нь бүх төвшний албан боловсролын сургалтын хөтөлбөр тусгах агуулгыг зөвхөн боловсролын хуулаар зохицуулна гэдэг ийм зохицуултыг хийж өгсөн. Тийм учраас бусад салбарын аливаа нэгэн хууль тогтоолоор хүүхдүүдийн эзэмшиж байгаа боловсролын сургалтын хөтөлбөр агуулгад орох өөрчлөлтийг бол хуульчлах ямар ч боломжгүй болсон гэсэн үг юм байна. А гэхдээ сургалтын агуулга хөтөлбөр заавал тусгах агуулгуудыг нь сая хуульчилж өгсөн. Өмнө нь юм байгаагүй. Энэ нь юу юм бэ гэхээр ер нь сургалтын агуулгад бол монгол хэл, монгол бичиг, уран зохиол, түүх, соёл, уламжлал, за тэгээд цаашаа гендер, за гамшиг болон элдв хор зуршлаас өөрийгөө хэрхэн яаж сэргийлэх үү, за ер нь монгол хүн, монгол хүүхэд эрүүл аюулгүй яаж амьдрах ёстой вэ гэдэг энэ зүйлсүүдийг сургалтын хөтөлбөр заавал тусгаад, за үүнийгээ өмчийн хэлбэр харгалцахгүйгээр бүх сургалтын байгууллага мөрдөх ёстой гэдэг хуульчилсан нь бас айгүй сайн давуу тал болж байгаа юм.